Улаадшаацгай үзүүлж байна. Тэгэхээр Коно би дээд хоёртой тааралдах юм бол түүнийг ялах арга зааж өгье. Хамгийн эхний нөхцөл байдал би өөрийгөө хэвлүүлж алгадах болно. Яагаад гэвэл бид хамтдаа тул бид ялна шүү дээ. Одоо над гинэн бодоод толгойноос авчээ. Дээд сарыг хамгийн дээд сарын хүч хамгийн багтаал их төвчрхэг 3 аширыг татсан. Тийм учраас бидний эгч дээд 2 сар талуулсан. Тэр чөтгөр хэзээ ч заддаггүй ямар ч нэгэн шалтгаанаас болоод дандаа эмэгтэй хүнддэг. Тэгээд шалтгаан нь биеийнхэн хөгжилтэй хамааралтай болтой түүний бие үнэхээр сайн өгсөн байна. Эмэгтэй тэгээ би юу гэж маш сайтай бол тэр чөтгөр заавал нүггүй. Яг одоо миний бие өндөр зэргийн стероид цэцгийн хороор дүүрсэн баг. Тэр хор миний тусаар өрсөн толгой хурууны үзүүр хүртэл тасарсан. Би ч бас чамд хийх хугацаа үлдээгүй гэж айж байна. Үүнийг дор хаяж жилийн өмнөөс хийх хэрэгтэй. Би стероид цэцгийн хорыг өдөр бүр өөртөө хийсэн. Тэгдээч би чинь таарах хэсгийг мэдэхгүй. Одоо надад нэгэн ирээдүй байхгүй болсон. Би энгийн нэг дээд сар эсвэл кибуцучи дүүрсэх хэсгийг мэдэхгүй. Би нэг удаа хоршихдаа 50 мм-ээр л хоршиж чадна, харин чөтгөр намайг илүү өндрөөр хүлээж авна. Миний биеийн жин 37 кг, тэгээд бүхэлдээ хороор дүүрэн гэх юм бол чөтгөр үүнийг 70 дахин өндөр хүлээж авна. Миний яснуу тайлж байна. Энэ хоров. Тэр охины хийсэн зүйл үү? Гэхдээ миний биед хор байгаа гэдгийг би огт мэдээгүй шүү дээ. Өөрийгөө итгэж чадахгүй байна. Өө тэр яагаад унчихваа орхиос юм уу? Багшийн орд түнд үйлчлэлээ. Энэсгүй үзэг нь би тийм залууг одоо дуусгах ёстой. Би энэ сарыг дэмжиж хүн тэр чөтгөрийг хордуулна. Гэхдээ би дээдсээр дүүслэхсэн мэдэхгүй. Оюката сан хүртэл үүнийг боломжгүй гэж үзсэн. Гэхдээ яагаад ч юм би түүнээс маш их дүүш авахыг хүсэж байна. Тэр надад зөвлөсөн чөтгөртэй хамтарсан судалгаа хийхийг. Тэгээд би таамаглал дээр тулгуурласан судалгааны ажлаа эхлүүлсэн. Чиний их зүйл бол намайг хамгаалах биш, харин түүний үзэг чавчрал чиний ганц хийх зүйл. Би мэдээж чөтгөрж ялгахаар сул дараа. Харин кан явгүй. Миний өмнөөс тэр чөтгөрийн толгой чавчаарай. Чи чадна. Би мэднэ. Тэр төлөвлөгөөнд алдаа байгаагүй гэдгийг мэднэ. Би заавал тэр чөтгөрийн толгой чавчина. Гэтэ би шинэ багч. Би таныг миний амьдралаас битгий яваасаа гэж хүссэн. Наад үхий царайтайгаа ялцэр нөвшөө. Тусан чөтгөрийн улирал. Сэрүүн саранаа боддуа. Ийм холын цаг хамрах техникийн тэр хүчтэй ивэрэл байгааг бичв. Энэ бол асар том техник. Аргагүй байдлаас хийсэн байж болох ч би өөрчилж чадахгүй. Түнд өөрийгөө итгэх цаг үе. Би энүүгээр амьсгалж болохгүй. Амьсгалсан бол ялгах нь шинэ би гэж юм сануулсан байтал би үгүй илүү өөрөөс тэр техникийг сайн арга сайн тэр одоо газар унчихсан байна. Тэр сандарсандаа цөхрөнгөө барсан техник хийсэн сүүлийн хэлбэр нь энэ цаг яг одоо надад зориулагдаж. Кано хэрвээ чи тэр техникийг ашиглах юм бол бүр мэдсэн сохорч магадгүй. Өнөөдөр бол үнэхээр эмзэг хэрэгтэй. Мэдрэл болон цусны сүстэй нэрвэрчийн гэмээр гүн гүнзгий холбоотой байдаг. Тиймээс маш чухал эрхтэндээ хүч болон өндөр ачаал өгөх үнэхээр аюултай. Та яагаад надад тэгж хэлсэн юм? Өөрийнхөө амь санаа зовоогүй чи яагаад надад тэгэхээр санаа зовсон юм? Та бол үнэхээр сайхан. Та бол үнэхээр хүндэтгэл хүлээсэн юм. Би таныг хамгаалахыг хүссэн. Би тантай хамт гэртээ харахыг хүссэн. Цэцгийн эмсгэл эцсийн дэлбэр. Час улаан аалзан сарааны нүднүүд. Миний генетик алсын хараа хязгаартай үлдсэн би одоо бүх зүйлийг удаашруулж байна. Миний нүд маш их ачаал хүлээж авч байгаа болохоор улаан өнгөтэй болж байгаа. Урагшаа чи түүнийг алж чадна. Үгүй бол хүзүүний живчиж чадахгүй байна. Тэр алитийн алчилчихсан байхад миний гар хөдлөхгүй нэ. Аа, радны амжил цоо шин санаатрал. Шидэлтэй зүсэлт. Энэ сэлэм намайг чавчих нэ. За цавчаад дууссан. Та илүү их сонирхолтой мэдээлэл үзэхийг хүсвэл манай сувгийг subscribe дарж дэмжээрэй.